эхлээд сургалтын цогц хөтөлбөрийг өнгөрсөн 6 сарын хугацаанд 38 сургуульдар туршилтаар хэрэгжүүлсэн байна. Тэгвэл энэ хичээлийн жилээс эхлэн 5-аас 6 дугаар ангийн сурагчдад тус хөтөлбөрөөр ангил хэл захвар болсон байна. Энэ хичээлийн жилд төрийн өмжийн бүх ерөнхий боловсролын сургуулийн 5-аас 6-р дугаар анги 140 мянган орчим сурагчдыг энэхүү хөтөлбөрт хамруулхаар болоод байгаа юм а. Цаашид 2024-өөс 2025 онд хичээлийн жилд 3-аас 4-р дугаар анги болон 6-аас 7-р дугаар ангид 2025-аас 2026 онд үндэсний хэмжээнд Pearson English хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон байна. Олон улсад хөлөөн зөвшөөрөгдсөн хөтөлбөрийг нэвтрүүллээ. Дэлхийн 70 гаруй орны засгийн газар нэр хүнд бүхий ажил олгогчдод мөрөвчлийн холбоод 300 гаруй ихтэй сургуулиуд өөлөн зөвшөөрөгдсөн Pearson BTEC International IT Level 3 олон улсын мэдээллийн технологийн мэрэгжлийн хөтөлбөрийг 23-24 оны хичээлийн жилд 6 сургууль үүнд нь Улаанбаатар хотын Раджо Ганди нэрэмжит үйлдвэрлэл урдлын политехникийн коллеж, Дорнод өмнөговь хөвсгөл хов аймэгтх политехникийн коллеж, Техник технологийн политехникийн коллеж хэрэгжүүлж эхэллээ. Өнөөдрөө бизнес эрхлэгчдийн 91% нь ажилчтай академик болон техникийн хосолсон ур чадвартай байхыг илүүд үзэх болсон бөгөөд битэк сургалтууд нь суралцагчдад цагийн менежмент, харилцаа холбоо, асуудал шийдвэрлэх, төлөвлөх зэрэг практик ур чадварыг хөгжүүлэх боломжийг олгодгоо давуу талтай юм аа. Дэлхийн улс орнуудад тус хөтөлбөрөөр жил бүр 1 сая гаруй суралцагч төсөж 300 гаруй ихтэй сургууль эсвэл суралцах боломжтой болж байна. Person Bitec Pearson International IT Level хөтөлбөрт олон улсын жишгтний зөвлөн 15-16 насны суур боловсрал бүх суралцчдыг элсүүлэн суралцуулж төгсгчд нь Pearson BTEC International IT Level дөрвөн төвшөнд шатлан суралцах боломжтой юм а. Фирмээ инглиш англи хэлний сургалтын зохиц хөтөлбөрийг 38 сургалтаар хэрэгжүүлж сайн үр дүн гарсан байна. Тодорхой бол туршилтаас өмнө сурагчдаас авсан гарааны үнэлгээгээр англи хэлний дөвшин 29% байсан бол хавар төгсгөлд 47% хурж 20 орчим хувийн ахиц гарсан байна.